маш их баярлж байна. Ийм өвчтэй бидсэнгүй. За энэ үед төрсөд өндөхөж байгаа хайртай сарын туяада хүүхдүүдийн зүгээс гинти бэлэг барьж баярлуулъя гэсний дагуу бид ирчээд байна. Ингээд хамтдаа сарын туяагчид баталцай. Ингийн хавтгаан сүүгээ Бэлэг ирсэн. Гинтийн бэлэг ирлээ. Бэлгийн гар талаач мэр. Амийн дөрөв тий. Бэлэг хинээс бол гэж бодчих. Мэдхгүй аа. Хамаг байна уу? Өрдөө байхгүй байна. Би ч одоо дөрөв хүүтэй нэг охидтэй юм чинь яг тэр гэж хэлж мэдхгүй. За сэтгэлээ өг ирсэн гэж. Зүвд өд шиг зөөлхөн зүгэргүүд өргөш шиг ширүүн элбэг их хайрын ижил гэдэг нэртэй энэ орчлонгоос асан хамгийн том алдраа зүүнийн шүгчээр багтах он жилүүдийн өрсгөл зүгээр л бидэндээ ирүүл байж байлаарэ живэн ижил гэж дуудах болгонд баярлагдав ижил хідэн хөөхтдээ урт наслаж удаан жаргаарэ живэн төрсөн өдрийн гал халуу мэдчилгээ хүргээ хайртай шүү ээжтэй уурлууч гомдооч байсан үе зөндөө байсан байхаа уучлаарай биднийг охин түмэн жагал байгальмаа урт насан хүргэн анар баяр нараас нь гинти мэлгий манай гадаадд байдаг дүүгийн хүүхдүүдээ тий за баярлалаа дүүнөртөө маш их хайртай шүү маш их баярлалаа өстө гинти мэлэг байла Игч гэж дуудмааргүй байна. Миний бидний ижи байгаамаа. Аа тий. Тэг чи өөрөө бас гоё дээ. Би тэднийг миний өвгтүүд гэдгийг. Түмэн манад оюутан байхад сурч исэн. Тэгээд надыг ээж гэдгийг. Насаа ер нь гурвлаа тэгээл ээж нь байгаа мөртлөө надыг ээж гэдэг байхгүй. Надад маш их хайртай. Тэгээ би тэр гурудаа маш их хайртай. За та гурудаа маш их баярлалаа. Маш их гинти мэлэг байлаа. Их ч хайртай шүү л гэж хэлээ. За дүүнийхээ ямар цан чанаар бахархаж явдаг вэ? Миний дүүнэрт айгүй хөдөлмөрч тусрахаг. Айгүй мундаг дүүнэр идэгэн штэ. Тэрийгэр л маш их бахархдаг. Ээж одоо яг ингэж ярихад хар нэлгээс өнчөрч үлдсөхөд байхгүй. Тэгээ миний дүү өстө маш мундаг. Өдгий зэрэгтэй. 3-3 охин өдөг зэрэгтэй авч явж байгаад нэг би дүүтэй маш их баярлалаа. Дүүтэй бас хайртай шүү гэж хэлээ. Ийм сайхан охтуудыг өсгөж үлтгэд өсгөөд одоо ийм том болгоод өдөг зэрэгт хүргэсэн ээжд нь маш их баярлалаа. Ийм сайхан ухаалаг охтууд төрүүлсэн ээжд нь баярлалаа. Охтууд нь баярлалаа л гэж хэлээ. Маш их баярлж ид би. Ийм өвчтэй бидсэнгүй. Та өөрөө бас их гоё юм байна шүү дээ. Ээж гэдээ дуудлах нэр хүндтэй. Одоо үнэхээр үндлэл хүндэл хүлээсэн хүн байх нь байлтай. Би өөрөө 4 хүүтэй, 4 бертэй. Охинтой 13 ачцэн итэй. Тэгээд ер нь би тэгэл ер нь хүний хүндлээ, хайрлээ гэж байнга бодож явдаг. Манай хадмууд бол надыг маш их хайрлж хүндэлдэг. Би өөрөө айлын дархан бэр. Тэг. Хайр асгарсан юм биш үү танаас хадмууд маань бас их надад маш их хайртай байдгийн надыг маш их хүндэлдгийн тэгэлгүй яг хөөд энэ ертөнцийн дээр нь хайр л хамгийн чухал байгаа шүү дээ тэгэд хүн юу тань тэрийгээ бас хураадаг байгаа тэгээ таныг харж байхад үнэхээр таарснаа бас хурааж баярын үлэмс унгааж байна тэ энэ бол үнэхээр гайхамшигтай юм чахгүй их зэрэгэд яг одоо бас тэ ээж хүнийхээ өндөрлгөөс эмээ хүнийхээ өндөрлгөөс эгч хүнийхээ өндөрлгөөс эгч ээж хүнийхээ өндөрлгөөс дүүнэртэй тэ аччихсан энэ нартаа хүүхдүүдтэй хандаж хэлэхгүй сургаалт өгс ерөөл өгч юм уу байна за ингээд өдөө зэрэгтээ ер нь тэгээд хүнийг өдөө зэрэгтээ авч явна гэдэг чинь их хүн хань хүн тий эмэгтэй хүний л гол үүрэг байдаг гэж боддог би одоо өөрөө тэгж боддог байхгүй тэгээд би дөрвөн бэрдээ маш их хайртай одоо өдөө зэрэгтээ миний дөрвөн хүүхдээ өдөө зэрэгтээ нэр хүнд хүргээд ингээд ажилтаа төрөлтэй арийн даагаад ингээд өдөө зэрэгтээ авч явж байгаад нь дөрвөн бэрдээ маш их баярлагдав гүн бэрдээ хүүнрээс илүү хайртай. Тэгээ хүүхдүүдтэй маш их баярлалаа. Ээж нь хүүхдүүдтэй хайртай шүү гэж л хэлээ.
Ацэн нэртэй хайртай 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 байлгүй яг хамгаас илүү хайртай шүү дээ тэр чинь. За тэгээ төрсөн өдрөө сайхан тэмдэглэрэй чи. Гинтийн билэгний төлөгийн баг хамт өвлөс бурхнаас ирдэг амар тайван ажиргал ирүүлэн сайн сайхан бүхнийг таны болон таны дүүгнэр өөр хүмүүстүүд Ацэн нарын дээр өрөөж байна. За баярлалаа. Ста маш гинтийн билэг байлаа. Гурван дүүтэй хайртай шүү. За тэгээд ирүүлэн сайн сайхан байцгаагаараа л гэж хэлээ. Амдралдаа хэр ингэж бинтийн бэлэг авч ирсэн. Энэ удаагийн хамр байна. Гото би хоёр дахь удаагаа авч ийн. Тийм. 3 4 жилийн өмнө бас нэг юм бэлэг ирсэн. Манай баг хүүгээс ирсэн. Энд чи харин ёстой гинтийн гоё юм бид юм билээ шүү дээ. Тийм. Өнөөдөр ёстой санаанд ороогүй би ёстой ийм бэлэг авна гэж бодоочгүй явлаа. Тэгээ 3 дүүтэй маш их баярлалаа. Хайртай шүү. Үнси ээж нь гэж хэлээ. Ашхан хорвоо